өдр болгонд автах хэрэгтэй гэсэн иймэрхүү ингээд даалгавар ингээд авцсан. Тэгээ тэр их үрээ ингээд явахсараад сүйдөө яадгүй гэх юм бол англи хэл гэдэг зүйлээс залхаж эхэлдэг. Тэр үед ерөөс таанар токтгү, сурахгүй. Yo yo what's up guys? Тэхэр маш олон хүмүүс ингээд суралцанд алг, суугаад, ном уншаад, кино үзээд, подкаст сонсоод, аудиокэс сонно. Янгийн дасал дээр яжлаад ерөөсөөр тэр дүрмүүдэн тогтхгүй, үгнүүдэн тогтхгүй ингээд яарж бичиж хүний яриа ойлгох, уншаад ойлгох тиймэрхүүг чадруудыг сурч авахгүй нэ. Яагаад сурахгүй нэ гэсэн гурын шалтгааны талаар ярьж гэв. За тэр гурын шалтгааны хамгийн ихний шалтгаан нь юу вэ гэх юм бол сургачийн арга барил. За сургачийн арга барил л гэхээр англи сурж байгаа үед хүмүүс яа тийгдэгтэй ингээд сурч сонсдог, ярьж сонсдог, бич сонсдог, унш сонсдог гэдэг ч юм уу тий. А гэхдээ яг үүндээ тэрнээс гадна зөндөө өөр юм байдаг. Зөвхөн тэр дөрөвн зүйлэр хицаарлагддаг юм биш. За тэдгэрээс гадна яг юу байж болох юм бэ гэх юм бол хүмүүсийн хурд, ирч хүч эсвэл хэрэг давтамжтайгаар тэдгэр зүйлсийг ингээд хийж болох гэдгээс хамаардаг өгөх За so, тэгэхээр эн чи болохоор та нарын хэр хурдан хэдэн хоногийн давтамжтай тэр англ хилийг одоо ингэ давтаж чадахгүй гэдэг асуудал гарч идэг өхгүй. Жийхэн бол та нар нэг өмнө суралцсан суудагч юм уу? Өөрийн яг за яг одоо яах вэ гэж нэг компьютерт гар суугаад ном ингэ бариад суугаад тийм дөсөн хоногийн дараа яад юу гэх юм бол шантарч ихлээд өдөөд тийе асуудал ингэ айгүй гарч ирдэг. Эний яаж байгаа гэх юм бол та нар ойлгото амралтаа ахгүй байгаа гэсэн үг тийе. Яг гэх юм бол зарим хүмүүс магадгүй 3 хоног давтаад амрах хэрэгтэй ч юм уу. 7 хоног давтаад амрах хэрэгтэй. Зарим хүмүүсийн үуд бүр сар 2 сарын турш тасралтгүй ажиллаад ямаррахгүй ингэ я

А өдөр болгонд авчих хэрэгтэй гэсэн иймэрхүү ингээд даалгавар ингээд авцсан. Тэгээ тэрийг үрээ ингээд явахсаргаад сүулдэ яадаг вэ гэх юм бол англ хил гэдэг зүйлээс залхаж эхэлдэг. Тэр үед ярус таанар сурахгүй. Тэр ирч хүчтэй тэр зүйлийг хийх юм. Одоо ингээд өдөр болгон 1 цаг, 2 цаг, 3 цаг, 4 цаг, 5 цаг эсвэл магадгүй 30 минут ч юм уу. Таанар одоо jimнд ороод 2 цагийн турш зүгээр хутлаа унд дасгал хийжснаас 45 минутын турш маш ирчтэй чанартай дасгал хийх юм бол илүү үр дүнтайг бол таанар бидэн те. Тимээс таанар яг ширээн дэ virus-ийн фокснь болж өгөхгүй байгаа м шиг санагд чинь. Тэрийгээ сайн хэмжиж сураараа өдөртөө магадгүй нэг суугаад 20 минут хийгээд сүүлрүүгээ ингээд жоохон ядраад эхэлдэг бол өдрийн ингээд дөрөв удаа ч юм уу, өдрийн гурван удаа темирхүү байдал цагаа хуваарлж өдрийн бусад цагуудад давтаж үзээрэй. За англис сурахгүй байгаа хоёр дахь шалтгааны юу вэ гэх юм бол багшийн заах арга барил. За багш муутаа ухраас би юу ч ус англис сурч чадаагүй өсвэл сурч чадахгүй байх гэсэн шалтгаан гэх юм уу, шалтгааныг ч юм уу, маш олон хүмүүс сонсож ирсэн баг. За тэгэхээр энэ нь болохоор шалтгаг биш, шалтгаан гэдгээр нь би нэг ч тө тайлбарлах гэдэг нь. За 10 жилд байхад бол хүн болгонд дуртай багш, дургүй багш гэж байдаг гэсэн тийм ээ. Аа тийм үүнд нь болохоор дургүй багш нь болохоор хитрхийх, загинш шахдаг ч юм уу тийм ээ. Тэгэнгүүт дуртай багш нөх ингээд ан Ийчи яаж аа гэх юм бол та нар өөрсдөө тийм зөөлөн багш дуртай юу эсвэл ингээд яг ингээд найз шиг тийм дотн болчиход байдаг багш дуртай юу эсвэл магадгүй ингээд шахаж одоо хажинаас ингээд хийгээч одоо инг иг тиг одоо яг иймэрхүү байдлаар хийгээд илүү сайн шахтаг а яг өөртөөс нь тулж ажилдаг тиймэрхүү багш зөгтөгүү гэдэг ч юм уу тэтгэр зүйлсийг та нар өөрсдөө суралцоудад сууж явах та эсвэл магадгүй миний битүүдэг үзжих та ингээд олж авах боломжтой Тэгэд юу нэг яг тэрнээс болоод маш олон хүмүүс ингэж миний бичлэгийг үзчихдэг та ингэж комментсдэр ингэж хэтэрхий хурдан ярьж байна. Хэтэрхий аа ингэж ядаргаатай юм байна. Амар тийм сүртэй яриатай хүмүүс гэл айгу тиймэрхүү шүүмжүүд ирдэг. Яагаад вэ гэх юм бол тэр хүмүүсийн сурах арга барилт нь эсвэл миний заах арга барил өөрт нь таалагдчих байгаа гэсэн үг тий. Таалагдчих байгаа гэх зүйл өөрөх нь сурах арга барилтэй нь бас нийцгүй байж болно. Тэгэхээр тэдгээр зүйлсийг та нар өөрсдөө бас ялгаж салах сурах хэрэгтэй шүү. Англис сурах байгаа хүмүүсийн 3 дахь шатлаанд юу гэх юм бол сурах хүсэл байхгүй, хүсэл зориг байхгүй гэж хэлдэг. Зориггүй бол ерөөсөө та нар хол явахгүй шүү. Зориг тавих гэх нэг темир хү хүчлүүдийг бол та нар сонсч ирсэн байх. А тэр бол үнэн. А гэхдээ зориг тавихаасаа өмнө та нар үнэхээр англис сурмаар тэм чин хүсэл зүн байноугүй гэдгээ бас сайн харж үзээрэй. Жишээлхийн бол иргэн тойрны бүх найзууд чинь эсвэл иргэн тойрны ингээд хамт ажилдаг хүмүүс суруулын оо найзууд гэдэг чим. Т ч юм уу те за за би нэг сурахгүй бол болохгүй юм байна гэсэн үг д нэ санддаг ч юм. Тиймэрхүү зүйлээр одоо ихэд өөрийгөө мотивацлаад идэвхжүүлнэ гэдэг зүйл бол ер нь бол маш хэцүү байдаг. За зүгээр жишээ авах юм бол анг доктор байгаа нэг хүн болгоо ангихан ч юм бүгдээрээ компьютерийн код програм мэддэг байлаа гэж бодъё. Ол ингээд javascript ч юм уу те а тэгсэн чин чи өөрөө болохоор javascript-нд ямар ч сонирхолгүй мөртлөө javascript-ийг нэг суралт худалдаад авчлаа. А тэгээд суугаад яах вэ гэх юм бол угаасаа тэрийг бол нэг цайн сурах хүсэл байхгүй учраас тэргээ ойлгодод сурч чадахгүй. Би хийх юм бол хөрөө нэг компьютер програм сурлах гэсэн сох юм бол эхний 7 хоногос бол баг үдэд эхлэх баг. Тэгэхээр тэргээ бас сан анзарч яваарай. Та тэр хилд сурж байгаа үедээ өдэй яг эдгээр 3 асуудлын аль нь өөрч чи хамгийн их толгорч байна. Эдгээр 3 асуудлын аль нь байгаа болоод хилээ сурч чадахгүй байна гэдгийг өөр төр бас сан анализ хийгээд яг хил давтчих үедээ тийм их анализыг сайн хийцгээгээрэй гэж биэл мээрэн. Тэгэхээр эцэст нь болохоор бүгдэрээ энэ бичлэг хөрөө таалагдсан юм шиг хэрэгтэй мэдээлэл өгсөн бол сашин шеэрлэрээ бас дээрэс нь комедист дэр комент үлдэгээрээ тэгэд лайк дараа окей дараагийн хэсэг дээр дараагийн бичлэг аа дараагийн хэсэг дээр дараагийн бичлэг дээр олдсоо